Европ төвд Армени парламентын сонгуул анхаарал татж байгаа бол Өмнөд Америк төвд түүнээс дутгааргүй сонирхолтой нэгэн сонгуул Перу улсад болж байна. Перу улсын ерөнхийлөгчийн сонгуулийн энэ удаагийн үр дүнг тус улсын нийт сонгогчдоос гадна 500,000 гаруй гараар алт олборлагч буюу бичил уурхайчид шийдэх магадлал маш өндөр байна. Тэгэхээр энэхүү бичил уурхайчдад яагаад энэ сонгуулийн гол шийдвэрлэх хүн хүч болсон бэ? Өнгөрөгч нэм гарагт Латин Америкийн Перу улсад ерөнхийлөгчийн сонгуулийн 2 дахь шатны санал хураалт эхэллээ. Энэхүү шийдвэрлэх сунгаанд барууны үзэлд консерватив нэр дэвшигч Кейко Фужимори болон зүүнний жигүүрийн Роберто Санчес нар өрсөлдөж байна. Хэдийгээр тэд улс төрийн эсрэг тесрэг туйл боловч хоёулаа нэг л хүчирхэг бүлгийн саналыг авахын тулд улаарч байгаа нь тус улсын 500,000 гаруй алт олборлагчд юм. Эдгээр гар аргаар алт олборлагчд буюу алан бус хуурхайчид нь зөвхөн 2025 он гэхэд л 11 тэрбум Америк долларын алтыг экспортлсон нь Перу улсын нийт алтны гарцын 70%-ыг дангаараа бүрдүүлжээ. Тэд энэхүү асар том эдийн засгийн нөлөөллийн гол нууц нь 2016 онд баталсан Re-Info хэмээх хөтөлбөртэй холбоотой. Энэхүү хөтөлбөр нь жижиг уурхайчдад байгаль орчны болон үйл ажиллагааны зөвшөөрлгүйгээр шууд олборлолт явуулах эрхийг олгодог. Уг хөтөлбөр 2020 онд дуусах ёстой байсан ч уурхайчдын шахалтаар удаа дараа сунгагдаж энэ оны 12 дугаар сарын 31-нд хугацаанд дуусах байртай байна. Перугийн томоохон үндэстэн дамсан уул уурхайн корпорациуд энэ хөтөлбөрийг хууль бус олборлолт, зохион байгуулалттай гэмт хэргийг өөгшүүлж байна хэмээн эсэргүүцэж засгийн газарт удаа дараа шахалт үзүүлсээр ирсэн. Гэвч бодит байдал дээр алан бус уурхайчид нь хөдөө орон нутагт сонгуулийн асар том блок болон хувирж аль ч нэр дэвшигч энэ хөтөлбөрийг зогсоохыг зөвшөөрөхгүй байна. Зүүнний нэр дэвшигч Санчес бүр том компаниудын ашиглахгүй байгаа лицензүүдийг хураан авч жижиг уурхайчдад тарааж өгнө гэж амласан орон нутагт түүний нэр хүндийг нэлээд өргөд байна. Харин том компаниудын эрх ашигыг илүүд үздэг Фужимори арай айдуу байр суурь баримталж байгаа өгөөд бичил уурхайчдыг торгох зөөлөн төлгөө танилцуулаад байна. Мөн тэрээр Перу улсад даймжраад буй мөн өсөн нэмэгдэж буй гэмт хэргийг бууруулахад онцгой анхаарал хандуулна хэмээн мэдэгдсэн. Эцсийн дүндээ Перу улсын жишээ нь алан бус далд эдийн засаг хэд томорсон цагт төрийн бодлого тэр байтугай улс орны сонгуулийг хэрхэн барьцааж болдгийг дэлхийд дахинд тодор харуулж байна.